Рэмсдгөөч, оюуныг тэтгэгч, Ужирт Йода. Түлгэнээр дөрөнд авчууч Үндэр сэтгэл мэн хасан айлгамчгүй Хасан сэтгэл мэн Нэг л харанхуу Нэг л харанхуу Хэн ч үнэ духа мэдэхгүй Хэн ч үнэ духа мэдэхгүй Өдрүүдийн ганц ардлын шалтгаан Өвчр нь олдохгүй Өдгар хуйны асан Өхөр сөх дагаад оғд бидилхгүй Өөр дүргэншлэх мүхэн тарин Өргэлж ядрахш нарса чадахгүй Өлсэгрин цагар Болдылда дарагдан нар хулжан Чоны до хамэдэхгүй Хэн чоны до хамэдэхгүй Хэн чоны до хамэдэхгүй Yeah!
Лендтрэгч, Тэгч Монголын төлөө Монголын алт компани.